Үргэлжилж байна. Монгол улс үйлдвэржилтийн газрын зурагтай болно. Тодруулж хэлбэл орон нутгийн онцлог тохирсон үйлдвэрлэлийг дэмжих юм байна. Хүнс хүдээж ухыг хөнгө үйлдвэрийн сайдын Өмнөгов аймагт ажилласан тухай мэдээллээр хөтөлбөр үргэлжилж байна. Далан булаг хүнсний үйлдвэр 2009 онд байгуулагджээ. 8 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж ус үйлдвэр өдөртөө 20 тонн цэвэр ус үйлдвэрлэх хүчин чадалтай. Тус аймагт үйл ажиллагаа тогтмол явуулж байгаа уулуурхан 16 компани бий гинэ. Үүний дөрөвт нь л тус үйлдвэр цэвэр ус нийлүүлдэг юм байна. Оюутлага 5 компани цэвэршүүлсэн ус нийлүүлдэг тус компани. Оюутлага 5 уурхайд цэвэршүүлсэн ус нийлүүлдэг тус компани 40 орчим хүнийг ажлын байраар хангаж байна. Банкны өндөр хүүтэй зээлэл хүнд байдаг. Хэрвээ жижиг дундын зээлэл ч юм уу бага хүүтэй зээлэнд хамрагдсанаар бол үйлдвэр маань өргөжих мөн цаашдаа доктортой ажлын байрыг нэмэгдүүлэх мөн ажилчдынхаа нийгмийн халамж тэр тал дээр нь бол анхаарал тавихад бол илүү төхөмтэй болох гэдэг юм л да. Банкны хүү бол арилжааны банкны бизнесийн зээлийн хүү бол харьцангуй өндөр байна л да. 1.7% бол өндөр л байгаа юм л да. За яг энэ байдлаар уулуурхан компаниудад ханган нийлүүлэлт хийдэг цөөн хэдэн үйлдвэр Өмнөгов аймагт бий гинэ. За орон нутагч хөгжлийн төлөвлөгөөгөө инхүү бүсчлэн угаасан гэдгийг хэлж байсан юм. Зүүн бүстэл уулуурхай, за төвийн бүстэй үйлдвэржилт, аж жуулчлал, баруун бүстэй аж жуулчлал уулуурхай ослол. Тэгээд төвийн бүстэй 70 садгад хотоо түшиглээд үйлдвэрээ хөгжүүлэх ерөнхий төлөвөө гарган ажиллаж байгаа. Тэгээд уурхаануудаа түшиглээд уурхаануудад ханган нийлүүлэлт хийх чиглэлээр бас үйлдвэрлэл хөгжүүлэх ийм бас заашгүй шаардлага байгаа. Тухайлх юм бол оюутлын үйлдвэрийг бид сайн хөгжүүлж чадах юм бол энэ хөдөлгөөн хамгааллын ховтос хэрэглэл тэгээ орд орны цагаан хэрэглээс авахуулаад уурхаанууд хэрэгцээтэй энэ ховтос хэрэглэлийг бас хийх тийм боломж нөхцөл байгаа. Аймаг орон нутгийн онцлог тохирсон үйлдвэрлэлийн зураглалыг гаргахын тулд орон нутгийнхны саналыг сонсож байгаа гэж салбарын яамнах хэлж байлаа. Хэн ашигтай байна түүнийг дагаж үйлдвэр байгуулдаг буруу чихийг халах цаг нь болсон гэдэгтэй ч талууд санал нэгдэж байгаа. За зөвхөн нэг жишээ. Улаанбаатар хотыг тойроод 256 бетон зуурамгийн үйлдвэр бий гинэ. Тодруулж хэлбэл хэрэглээнээс хэд дахин давсан үйлдвэрүүд байгуулагдсан ч олон улсын стандартад нийцсэн үйлдвэр тун цөөхөн байгаа юм. Тэгтээ бүгд өөрийн гэсэн нэг үйлдвэртэй болох гэсэн хэдийхээр мэлцэл нь бас харилцсан зах зээлийн боломжоо бас биенээ хаах эсвэл бодлого чиглэлгүйгээр олон янзын үйлдвэрүүд оруулах нь бол бас аж ахуйн нэгжүүд маш их хохирол авчирж байгаа ийм талууд харагдаж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд бас 21 зөвгөөд орон нутаг аймаг болгонд бас нэгдсэн зохицуулалт хийж өөрөөр хэлэх юм бол нэгдсэн зохицуулалт санал гэдэг нь үүд дээр тулгуурлаж байгаа түүхэдийн нөөц хүн хүчний бололцоо зах зээлтэй нь уялдуулж энэ 21 зөв гэж нэгдсэн бодлогоо гаргаж байгаа. За суур судалгаа эдийн засгийн төлөвлөлтөнд суурлаж үйлдвэр байгуулдаг байх ёстой салбарын сайд хэлж байлаа. За үнэндээ өнгөрсөн жилүүдэд 770 гаруй тэрбум төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд зориулж олгосон байна. Авсан зээлүүд ашгаа өгсөн нь тун цон гинэ. Агуулгад тураадаа хэдэн төмөр арилжааны банкнд зээлтэй иргэдэл орширсан байна. Энэ чүүднээс Монгол Улсын засгийн газар 2100 хөтөлбөрийнхаа хүрээнд орон нутгийн онцлог тохирсон үйлдвэрийг байгуулна гэдгийг хэлсэн юм.